эрүүл мэндийн даатгал эмнэлгийн тусламжийн хуулийг бид нар өөрчлөхдөө маш болгоомжтой хандах ёстой. Та бүхэн харж байгаа энэ салбарт хэтэрхий одоо хайн ганцнаас өнөөдөр энэ ковидоор ямар их одоо хүндрэл байдалд орж ийн гэдэг бүгдээр харж байгаа. Тэгэхээр 2016 онд эрүүл мэндийн даатгалын хуулийн шинжилсэн найруулга батлагдсан. За одоо бас нэг санаачлагчийн нэг нь Ганбатар гүшүүн сууж байна. За энд бол бид нар 3 сар биш, 3 хоног биш, 3 жил ажилласан. Ерөөсөө үг үсэг бүх зүйл дээр энэ чинь системийн өөрчлөлт учраас энэ дээр маш хариуцлагатай хандах хэрэгтэй байгаа. За гэтэл энд нэг ийм зүйл орж ирж байна л да. Хуулинд одоо ерөөсөө бүгдээрээ л нэг эрх мэдлийн төлөө дайтдаг болчих. Монголын өрхийн ангах энд 14-1 дээр ийм залт орсон байгаа. Анхан шатны эрүүл мэндийн байгууллагын нэгдсэн холбоо гэж ийм холбоо өнөөдөр байхгүй. Эсвэл одоо бас хардлага төрүүлж штэ тийм холбоог одоо энэ хэдүүн байгуулсан юм уу гэж. А Монголд ямар холбоо байгаа гэхээр 98 онд байгуулагдсан өрхийн ангах ухааны мэрэгчлэлтний холбоо 20 гаруй жил маш сайн ажиллаж байгаа. Дээрэс нь 13 онд сумын эрүүл мэндийн төвийн одоо ажилтны холбоо гэдэг энэ хоёр үндсэн гол хоёр холбоо ажиллаж байгаа. Тэгэхээр энэ хоёр холбоочийн хамтарч хуралдаал нэг хүнээ дэвшүүлчихдэг. Энэ ямар ч асуудал байхгүй. Тэгэхэд дахиад нэг юм холбоо байгуулах юм гарч ирж байна. Энийг бол ингэж болохгүй. А энэ дээрээ заалт оруулаад зүгээр энэ холбоодын хамтарсан хурлаар гээд оруулчих юм бол болно. Өнөөдөр энэ хоёр байгуулах чинь маш олон жил үйл ажиллагаагаа явуулсан юм холбоод байгаа шүү. Тэгэхээр дахиад гуравт холбоо бол ямар ч хэрэг байхгүй. Нэгдүгээр асуудал энэ байна. Тэгэхээр энэ дээр бид нэр онцгой анхаарах хэрэгтэй. За ер нь энэ эрүүл мэндийн даатгалын хуулийг ингээд хин дуртай нь орж ирээд дорн дор нь өөрчлөлт хийж болохгүй. Өмнөх парламентаар эрүүл мэндийн ямар авична гэсээр гал авицсан. Эн чин дэлгүүрийн худалдагчт нь мөнгийг хадгалуулж байгаатай яг агаар нэг. Энэ бол маш буруу одоо зүйл байсан. Өнөөдөр та нар эрүүл мэндийн салбараа хар. Ямар их хүнд нөхцөл байдалд ажиллаж байна. Эрүүл мэндийн даатгалын тэр үнэлгээ тэнд бол ямар ч одоо бодиттой үнэлсэн зүйл байдаггүй. Тусламж үйлчлэгэн орхоос биш тэр эмчнэрийн цалин, урамшуул, бодитоор суусан юм юу ч байхгүй. Тэгэхээр энэ эрүүл мэндийн даатгалын хуулийг ингээд байсгээд л 1-2 заалт оруулж ирээд өөрчлөлт авах нь бол буруу. Оруулж ирвэл бүр энэ дээр дахин одоо системийн реформын чанартай өөрчлөлтүүдийг л нэгтсэн одоо оруулж ирэх нь зөвөө. Тийм учраас энэ бол ер нь ямар ч шаардлагагүй. Хуулийн шин заалтын зорилгыг нь ойлгохгүй байна. Сая Оюнчмиг даргаа хэлж байгаагаар энэ хоёр холбоод нь улс төрчд нь их даргалчаад улс төржөөд учраа болохгүй, сайн ажиллахгүй байгаа мó. Эсвэл сая төрийн нарийн хэлж байгаагаар хоёр тустай холбоо байхаар учраа олохгүй байгаа мó. Тэгэхээр энэ бол шалтгаан бол биш. Заавал дахиад нэгцэн холбоо байгуулахаар учраа олдог юм гэж байхгүй. Тэгэхээр өрхийн эрүүл мэнд гэдэг чинь шал өөр штэ эн чинь нийслэл а сумынх чинь бас өөр байхгүй. Тэгэхээр энэ хоёр өөр одоо чиг үүрэгтэй газруудыг дахиад нэгцэн холбоонд оруулахаар учраа олчдаг юм гэж байхгүй штэ. Үндэсний зөвлөлд нэг хүн томилхын тулд тусдаа тэг том холбоо байгуулж яах юм. Энэ хоёр юу нь хамтарч хуралдаал энэ хуулийн заалтан дээр хамтарсан хуралдаанаар гэл оруулчвал болох гэдэг байгаа байхгүй. Тэгээд нэг хүнээ томилоод оруулчихна. Одоо Монгол улсад байхгүй байгаа төрийн бус байгууллагыг нэр зааж эрүүл мэндийн үндэсний зөвлөлд хуульчилж сонгож ажилуулна гэж юу байх вэ? Байхгүй байгаа төрийн бус байгууллагыг ер нь төрийн бус байгууллагыг нэр зааж үндэсний ийм том төлөөллийн байгууллагт энэ олон мянган хүний эрх ашиг эрүүл мэндтэй хов зээ хөндөгдөж байгаа ийм байгууллагт нэр зааж оруулдаг нь ч өөрөө эргэлзээтэй. Тэр ч юма байхгүй төрийн бус байгууллага. За байлаа гэж бодоход нэр заагаад оруулчихлаэр энэ төрийн бус байгуулгын төлөө одоо хэрүүл уруул зодон цохон бараг яваад байгаа шүү дээ. Энийг гаач гэсэн бодмоор. За энэ эмнэлгүүдийн бие даасан байдлыг хангая гэж бид нар ч одоо энэ 2020 оны 8 сард баталсан нэлээд том дорвитой өөрчлөлтийнхаа нэгийг л одоо ийм чухал ажил эхлүүлчлээ гэж хөрчлөгдсөн. Тэгэхээр
хуулийн дараа нөгөө хуулиа хэрэгжүүлэхийн оронд, үр дүнгийн улсын хурал танилцуулахын оронд бидний өргөн барьсан батлсан хуулийг яг эсрэг үзэл санаатай юм оруулаад гэх юм. Эмнэлгүүдийн дарга нарыг сайд батламжлана гэж. Гэвч яг сайдаар томдлуулахгүй, сайдаар батлуулахгүй гэж улсын хурал чинь хууль батлаад одоо энэ түүзээрээ томлоод яваа. Эмнэлгүүд бие даах хэрэгтэй байна. Сайд нь бодлого барья. Эмнэлэг нь эмнэлгийнхээ ажлыг хийе гэж тохирол оруулаад хэлсэн шүү дээ. Тэгээ одоо сайд заавал би энх бол сайд оруулж ирэх үг нэг чинь л та. Гэхдээ та өөрийнхөө оруулж ирэхгүй юм ингээд тайлбарлаад яриад байгаа чинь бас буруу болчиход байгаа хэрэг. За 3 дугаарт 2020 оны 8 сард батлсан тэр хуулиудынхаа үр дүнг хармаар байна. Мэргэжилтийн үзмээр байна. Одоогороо ер нь бодиттой хэрэгжиж байгаа юм үнсэндээ байхгүй шүү. Эмийн асуудалтай урагшилсангүй их хурал агентлаг чинь байгуул зүвсэн тэрнээс хойш юу болж чинь, юу хийгдэж чинь, яг иргэдийн амжиргаанд энэ хүрч чинь үгүй юу? Энэ дөрвөн үндэслэл байна. Тийм учраас би аль аль нь дээр нэсэг санал өгнө. Ер нь бид энэ салбарын шинжилтэй холбоотой хуулиудыг оруулж ирэхдээ их тийм болгоомжтой системээр нь одоо боловсруулж оруулж ирж явах хэвээр нэг нэг залт өөрчлөх нь өөрөө маш их аюултай байдаг. Яг тэгэхээр нэг залт нөгөө залттайгаа зөрчилддөг, нөгөө хуультайгаа зөрчилддөг. Тийм учраас энэ ялангуяа эрүүл мэндийн салбарын хууль дээр бол бид их болгоомжтой хандах хэвээр. Хоёрдугаарт энэ хуулийг өргөн барьсан асуудлыг би эхнээс нь сайн мэднэ л дээ судалсан. Энэ бол нэг албан тушаалтны лоббигоор орж ирсэн хууль байгаа. Өмнөх сайд ч бүр учрыг олоочгүй байж байгаа л явсан. Одоо энэ удирдлагууч гэсэн учрыг олохгүй байх нь аргагүй. Ягаад гэхээр энэ нарийн хэрэгцээ шаардлагын энэ хүмүүс мэдрэхгүй байгаа хөөе. Энэ хүмүүс ч олон жил энэ салбарт ажилласан, ажиллаа мэддэл хүмүүс байгаа шүү. Яагаад тодорхой хариулт чадахгүй нэхэр энэ заавал ингэж өөрчлөхийн шаардлагыг энэ хүмүүс харахгүй байгаа учраас л өөрчлөхгүй байгаа. Дээрэс нь төрөө ончим гişүнээ та нэг юм намайг улс төржүүллээ гэд нэг юм тхий. Би нөгөө таныг хариулахт нь тэгж хэлсэн юм а. Та өөрөө тгсэн штэ. Энэ холбоод дээр улс төрчд их томилогдсон учраас гэд нэг тэгэхэр нь би улс төржүүлтийн улс төрийн зорилгоор гэдэг ч гэсэн. Тэгэхэр улс төрийн зорилго ярил зөндөө ярьж болно. Одоо дүүргүүдийн өрх эрүүл мэндийн төв айл намын гişүн гэж ярих юм бол зөндөө юм ярина. Тэгэхэр тэрийг бол хэрэггүй. Тэгэхээр би улс төр гэдэг таны үгийг хэрэглэхээр нь л тэн дээр нь тайлбар хэлсэн юм аа. Тэгээ ер нь энэ хуулийг ингэж жижиг жижгээр нь өөрчлөөд байх бол ямар ч хэрэггүй. Өмнөх тэр эрүүл мэндийн хууль, эрүүл мэндийн даатгалын хууль чинь бас бид нар нилээд л хүч хөдөлмөр гаргаж ийж одоо батлуулсан байгаа. Тэгэхээр энэ дээр энэ хуулийг бол дэмжихгүй байна. Тэгээ хин нэгний лоббигоор ер нь засгийн газар ингэж хууль оруулж ирдэг болох хэрэгтэй.